Хоёулаа машина байрлуулна шүү. Чи алиага заагаад. За одоо ингэ заяа. Яа, хаашаа? За одоо ийшээ. Хаашаа би? Ийшээ зүг. Хаашаа би? Ийшээ гэдэг чи яа? Чи яаж заагаад байгаа юм бэ чи? Яава. Хүн нэг аятайгаа нэг том хаалганы урдыг зай болоод тавьчих гэсэн чинь хаашаа гэдэг чи ийшээ. Ийшээ гэх юм. Наадах чи би ойлгохгүй шүү дээ. Хаашаа ийшээ. Ийшээ л гэх юм. Ойлгомжгүй шүү дээ наа чи. Тэгэл зүүл гэж байгаа үсттэй. Чи зүүн бол зүүн, баруун бол баруунаар нь яалтай чи ямар сони юм бэ чи? За одоо хоошоо ухарна шүү. За. Одоо ийшээ. Одоо ийшээ. Ийшээ. Хаашаа. Би өө. Өө. Яач вэ? Бүксний гэрэл хагалаа ичлээ шүү дээ чи. Хагарцсан уу? Хагарч яаж заагаад байгаа юм бэ чи одоо? Түрүү ийшээ. Ийшээ гэж одоо сүүлдээ бүр ийшээ. Ийшээ гэх юм. Наадах чи би ойлгохгүй шүү. Баруун бол баруун, зүүн бол зүүн гэж заалтаа. За одоо ингээд орхиоч өөр. Энэ амьд чинь тавих зай ч алга байна ерөөсөө. Йоо за энэ хот хүрээ газар хулгай ихтэй цоожлээ тий. Тэгээ. Кабин юм цоожлээ. Хөш. Хоёулаа зөв газар ирсэн үү? Энэ одоо аль байрны? Зөв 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 зөв. Би чи 7 8 жилийн өмнө ирж байсан байхгүй юу? Ах руу яриад уцтаад асууч. Өш өгөө. Тэр том яр гаргаад тавьсан байгаа дугуйн доогуур нэвэтгэхтэй. Чи одоо өөрөө хичээчтэй. Би чи хөвсгөлөөс нааш 2 3 хоног машин барьж ирлээ шээ. За. За за одоо энэ. Оо. Үгүй өвгөө. Аа. Энэ юу гэж модыг чи яах юм бэ? Мод тэр дугуйных нь урдуур хийх юм ойгоор хийх юм уу? Чи чи ямар сони юм бэ? Наа 69 чи нэгээд юм бүксээр ингээд ухраад юм налуу газар нэгээд тавьсан байгаа үстэй. Юу гэж ижээлд тавьж идэв? Ижээлд тавьж байгаа үстэй. Аа за ойлголоо. Хайшээ. Оо, байна байна ах уу. Ард нь Хөвсгөлөөс өрөөд ирлээ. Танай энэ хавьцаа чи ирсэн чи баахан шинэ байшин нэмэгдээ баригдчихжээ. Олдгүй танайхыг. Та гэрлээ асаад байгаа. Оо. За. За. Оо, сайн. Сайн ярьж ирсэн ахаа. Тэ. Байр сая 22-ын товчоогоор ороод ирсэн чинь замын цагдаа зогсоогоод торгох гээд өө ирээд бүр надаас. Тий, тэгэхээр би юмыг яаж мэдэх үү гэж одоо танд наашаа гарахтаа 69 чи ямар аюулгүй бүс гэж байгаа ш. Энийг өөрийгөө бүдүү олсоор гээд хүлцэн байсан. Чи олс молсоор өөрийгөө хүлээтэй гараа гэсэн хайгаал өө хайж ирсэн харин. Ой, галынхаа орыг гаргаад ир гинэ. Тэгэхээр нэг мө хоосон галын ороос тэрийг үзүүлсэн. Овоо мó гарваа чи галын ортой явж аптекаа гаргаад ир гинэ. Тэгэхээр би харин аптек гаргаад үзүүлсэн. Тэр ухаж штэ харин. Хөөе, аллагийн алга байна штэ гинэ. Харин тий торгох гээд байхгүй юу? Тий торгох гээд өө хайгаад байхгүй юу? Тэгснээр нөгөө цагдаа чинь ой төмтгөр өвгөн түмэн жадтай тэр юу вэ гинэ. Би яаж мэдх юм? Тэгсэн чинь харин 5000-аар торгочлоо шүү дээ. Орж байгаа дээрээ чи. Оо, орж байгаа дээр яхаа. Ээ, хайр нэг хайр нэг. Гадаа нь суучаад утсаар яриад. За. Над гав. Ой. Яава. Энийг би дийлэхгүй байна чи нэг. Оо, за яг биш тийм ээ. Өө чи. Ямар аа. Оо ба ёо, за хэдэн давхар лээ? 9 давхар штэ. Ёо. Энэ арай дэндэнэ. Энэ одоо яаж байгаа юм бол? Ха? Энэ одоо яаж байгаа юм бол? Ха? Энэ одоо яаж байгаа юм бол? Яах вэ одоо ха? Энэ одоо арай дэндүү юм а бүр нээрээ. Одоо уур хүрэх шиг сүүлдээ бүр гомдох шиг аа. Энэ одоо бүхэл бүтэн орон сууцны автомашины гаражийн хаалга тагалж машинаа тавьдаг нь яаж байгаа юм бол? Ха? Энэ хөв гэдэг чинь хаанахын дугаар билээ? Хөвсгөл юм шүү. Хөвсгөлийнх үү? Хөвсгөл шүү дээ. 48 78 хөв. Хөвсгөлийн. Одоо яаж юм бол? Алаа холдороо машинаа гарга. Өө чи гаражийн хаалга таглаад нааш машин тавьчих. Үгүй. Үгүй энэ яагаа вэ? Мэдэхгүй харин хөв гэсэн дугаартай нэг машиныг таглаад тавьчихсан байна. Оо, ямар балай юм бэ? Утас муц руу залгасан уу? Үгүй харин утсаа бич тавиагүй. Оо, ямар дүүрч. Яасан бэ? Одоо хүртэл гарч ирээгүй юу? Гарч ирдэггүй харин. Үгүй нөгөө түрүү нөгөө ажилтны компани чинь ирсэн шүү. Ирээд ачих гээд машин оруулах гэсэн өөрсдийнх нь ажилтны машин орж багтдаггүй. Хойноос нь ачих гэсэн бас багтдаггүй. Сүүлдээ хаяад явсан. Бид нар өөр газар дуудлагатайгаа яваад гисэн. Оо. Энэ одоо ямар тэнэг юм бэ? 48 78 хөв. Энэ одоо яаж юм бол аа? Арай дэндүү юм аа. Ой 48 78-ын жолооч байна уу? Ой 48 78. Дугуйгаа чи одоо харан зүйн юунд ойрлоо тэнийг хар малаа дугуйгаа чи. Энэ харин гаражийн хаалга таглаа машин тавьчихсан байна. Оо, ямар балай тэнэг хүүрэн тэгээд хаагаад тавьчихдаг байна. Харин тий бид нар бүгдээрээ гаражаас машин авах гээд байгаа байхгүй юу эгчээ. Тэгээ би сая 48 78 жолооч гээд орилсон юм л да. Оо, тэгвэл миний дүүгийн зөв зөв. Орил орил. За. Орил орил гэтэргээ би одоо удирдаачтай орилоо ч юм уу хааш. Үгүй энэ арай тэнд дуудаж байна яана. Байна. Аа, ахаа би харин таны машин чинь гараж дотор хонуулсан байхгүй юу? Тэгсэн чинь харин гаражийн хаалга нэг мэдрэл муутай синдромтой юм таглаад тавьсан. Аа? Аа, яана, манай ах чинь яана. Аа, за, залуу чи хаа байна вэ? А? Оо, би харин чам дээр очих гэсэн машины хаалга, гаражийн хаалганыг машин таглаад тавьсан. Би гарч ирэхгүй. Тий. Оо, жаргах хэвээрээ хэвээрээ. Хамаг доошоо 58. Тэрнээс доошоо байхгүй. Хай, доошоо байвал надад ашиггүй. Чи ямар мапа мэнэ найзаа. Үгүй чи ямар мапа мэнэ би доошоо бол ашиггүй. За одоогоор очи. Одоо энэ машин аваад очи. Тэгээд шууд 50 58 зогс заяа. За одоо яа за газ очи. Яаж вэ? Яаж вэ? Яа, өвдөд байна. Яасан бэ эгчээ? Оо яана. Яа, төрлөө. Жоохон чарамаа дүл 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 чарамаа. Жоохон чарамаа чарамаа. Жоохон чарамаагаа дүлээд жоохон дүлээд жоохон чарамаагаа дүлэхгүй юу? Чармайгаа дүлээд энэ чи одоо нас таагаад байгаа юм биш. Намайг энэ түрүүлчээрээ заяа. Чи юу гэж гудамжинд төрж болох юм бэ? Йоо, юу. Яаж вэ? Өвдөд байна. Яана. Яана ямар балай юм бэ? Өвдөд за за бүгдээрээ чимээгөөч. Бүгдээрээ чимээгөөч. Ой миний даа наана байж ээжийн машин таглаад ой юу байж? Йоо, цаадчтай яагаад байгаа юм бэ? Ямар балай юм бэ? Чармаа жол чармаа жол чармаагаа жол чар Чи цаашаа та. Йоо, чамаас одоо өвдөхөө болчихлоо шүү дээ. Сайн гэнэ. Өвдөхөө болчихсон дээр нь газ эмнэлэг рүү таксидад явсан дээр байх та. Үгүй яах юм бэ? Зүгээр шүү дээ. А? Сураагүй шүү дээ. Гүүгээд л явчих шүү дээ. Аа яа. Ямар юм бэ? Манай байрны аргагүй л олон төрсэн эгчтэй. Нүдгэр аваад юу? Яна. Алжирал машин аваа явсан чадахгүй байж. Орооч. Уучлаарай. Хаана ямар машин таг? Өө энэ араа. Энэ одоо 101 гөлөг дээр гардаг машин юм уу хайш юм. Оо биш юм уу? Сүүд цаа идсэн юм уу дээрээс нь? Энэ чиний машин юм уу? Үгүй. Энэ чиний машин биш юм уу? Биш ээ. А? Энэ чиний машин биш юм уу? Тэр миний машин гэсэн. Чиний машин биш юм уу? Тэр миний машин гэсэн. Чиний машин биш юм уу? Тэр миний машин биш гэсэн. Чиний машин биш юм уу? Тэр миний машин биш биш гэсэн. Юу гэдэг байгаа юм бэ? Тэр мэдээ чи үрж ирээд чиний машин биш биш гэхээр би миний машин биш биш. Юу гэлээ сая? Чи үрж ирээд чиний машин биш биш үү гэхээр би миний машин хэн биш гэсэн биш ээ. Юу гэлээ? Сони хэрүүд болсон сая. Чи би бас гараашаас чи машин авах гээд байж шдээ чи. Тэгээ чиний машин биш. Юу гэдэг байгаа юм бэ? Оо энэ барал балай бэ. Юу шатаага хичээлдээ. Аа? Шатаа нэтэргээ чи яасан баян? Оо би баян хөөе. Чи яасан баян? Би баян хөөе. Чи яасан баян? Би баян. Чи муу яасан баян? Би хэсэг баян. Аа? Чи тэнэг баян бай заа яа. Аа? Чи тэнэг бай наа 69 шатаачих юм бол гал авалцаад гараж дотор байгаа бүх машин дагаа шатдаг байгаа шүү дээ. Тийм шүү дээ. А тийм биш нэрээ. Чи тэнэг баян байж. Биш ээ би тэнэг биш би ухаан муутай баян юм байна. Тийм байна, тийм байна. Бас тэгж байгаа шартаа нөхрөөгүй юу аа? Оо шартай өө. Чи яасан шартай? Би шартай өө. Чи яасан шартай? Би шартай. Чи муу яасан? Би шартай. Чи муу яасан шартай юм бэ? Яасан шартай юм бэ? За чи шартай чи шартай. Бас л шар хэрүүлэхээр бол тэр барагтаа намайг хүн барахгүй шүү нээрээ. Бас л зэвүү хэрүүлж гарна штэ нээрээ. Өө энэ хараа хэрүүлч хийнэ. Одоо болно. Чи хэрүүлч байж чадах уу? Чи хоёулаа халт хэрэлдэх үү? Аа? Нүүр тулж байгаа Тэр чи одоо түрүүсээс түрүүсээс дугуй зүгээр давраад байгаа долоо цогоо наадах донгосож донгос чадахгүй доороос шигээр бацаа минь. А ядаж нэг үг хэлдээ. Чи муу гахаа. Би сая 23 үг хэллээ. Чи хоёрхан үг хэллээ шүү дээ. Тэр захын хүүхнүүд бардаггүй шүү нээрээ. Тийм байт. Тий. Оли оли. А боли хоорондоо хэрэлдээд яах юм заяа. Бүгдээрээ адилхан нэг машин хүлээж байгаа юм чи. Харин энгийн найзуудаа хараа. Хэдүүлээ хүлээж байгаа заяа. Жолооч нь гараад ирэхээр монголчууд ярьдаг шүү дээ. Хүн хэлээд ойлгохгүй бол маханд нь ойлгуулаа гэж аа. Тийм шүү дээ. Хашраагаад зудаа зодоод будаа болгоё заяа. Тийм шүү дээ. Би хумслаа зүгээр юу. Ер нь биш. Ингэдэг шүү дээ хараа. Одоо энэ замын хөдөлгөөний дүрэмд бас нэг ганц нэг дүрмэнд нь өөрчлөлт оруулмаар байгаа юм. Зарим жолооч нар улаан цай улаан гэрлээр дайраад ороод ирдэг шүү дээ. Тий. Тэрийг цагдаа харлаад бол зүгээр зогсоогоод амрыг ирээ цаасаа улаан гэрлээр орчлоо. Торгуулаа авчих. Алхаа гаргаж ирлээ ур талын цонхыг хагаллаа явууллаа. Цонх нь хагарсан залуу дахиж улаанаар орохгүй шүү дээ. Тийм биз дээ? Орохгүй байна нээрээ. Нэгдүгээр ингэнэ хүмүүс машин аяждаг шүү дээ. Тийм үү? Энэ шар цаас таагаад номер номерыг хураагаад шаардлага байхгүй заяа. Замын цагдаа гэсэн пайцтай дөрвөн хадаас дөрвөн дугуйраар хадаал. Дахиж нэгдүгээр хийгээ тавихгүй. Чөмөө яагаад хагалт юм бэ? Чөмөө яагаад нэгдүгээр хийгээ тавиад байгаа? За хагалт хагалт. Энэ нэгдүгээр хийгээ тавьдаг гар биш тань. Тавьдаг юм л одоо тавьчих заяа хөөе. За, ойлголоо. Тэгэхээр жолооч гараад ирэхээр бүр хашраа заяа. Тийм шүү дээ. Дэлгэр мөрний хөвөө. Яг чи ах байр ганц гар утас л байна. Дээр нь гэсэн алга бай заяа. Оо за. Тэр 69-ийн жолооч өөрөө мөн үү? Яасан? Гараашийн хаалга таглаа зогссон байгаа 69-ийн жолооч өөрөө мөн үү? Мөн бол юу гэж? Хаалга! Бишээ! Би өөрөө машин авах чинь. Тийм үү? Тийм. Тэр нэг 48 78 хөв гэсэн дугаартай нэг тэнэг юм таглаа тавьчих. Жолооч нь гэж ямар хөгийн амьтан байгаа болов аа? Миний дөө. Аа. Хэдүүлээ нэг өршөөчүүл яад нэг удаа. Юу гэж өршөөч идэв? Бүгдээрээ ажлаа алуулчхаад тийм биз дээ. Одоо гараад ирэхээр заа юу? Яана гэж? Би шууд үстээд үстэж хагаад нүрээр нь энэ цэвэн шалтай гүр чирнэ нүрээр нь. Тэгээ чирэгдээ явж байгаа би араас нь чи ямар тэнэг юм бэ? Машиныг тавьж юу юм бэ гэдэг ингээд араас хумслаа хумслаа явж. Оо, одитойхон зодооч. За тэгэл духан дундуур нэг так гэж нясан да өөр юм ба. Йоо. Хөө энийг ав. Шууд машинаар хаалга маалга авахгүй. Яах юм бэ? Яах байгаа дүүнэрээ? Яах байгаа? Үгүй яах юм бэ? Хөрх амьд 200 яваага хоёр үхэртэйгээ зараад авсан ядуу үе юм жилүү. Тэр ямар машин вэ? Яах юм бэ миний дүүнэрээ боллоо. Яах юм бэ? Энэгээр гэрлээр хагалч. Яах юм бэ? Гэрлээр хагалъя. Хагархай хагалцаа. Хагархай гэж та яаж мэдж байгаа юм? Түрүү богсныхаа гэрлийг би өөр өөрөөр хагалцсан. Тийм үү? Тий. Тэгвэл маа гэрэл хагарс урснаар очоод их гэрлийг хагалаад. Өөр миний дөө 3 сартай жирэмсэн авгаатай чи билүү яах юм бэ? За хагалаа тал. Хөө. Энэ нэр яа. Чи 69 доороос нь цохиод юу шалт юм бэ? Ормоноос зохиодох юм. Их гэрлийг хагалъя л да. Яах юм бэ миний дөө? Харин хэлээд шүү дээ. Авгаа мавгаа жирэмсэн чи билүү юм гэж мэдээ. Тэр ямар хамаатай юм? За бас наад ахын чи хэлдэг бас үнэн шүү. Хүний өмч хөрөнгөд хамаагүй халдаад яах хэдүүлээ бас. За яг хүний өмч юм байж. Тэгвэл өмчт нь биш өөрт нь халднаа. Өөрийнх нь их гэрлийг хагалнаа. Ямар их гэрэл? Өөрийнх нь их гэрлийг хагалахгүй юу? Зөв шүү дээ. Ой, за энд ингэ зүгээр зогсоод яах юм заяа. Тал тал тийш харъя. Энэ арын байруудаар яваад хаалгуудад авшаа. Байна уу? А байна байна ээж. Хүн салчлаа. Энэ удаа яаж жигнэсээ салцсан. Харин эхнэрийн утсан дээр нь сүнсгүй амьтан гэж байхаар нь хэн бол гэж залгасан чи харин миний утас дуугардаг байж новш чи. Одоо машинаа бариад очлоо. Энэ юм биш үү? Ийм л байж. Аа? Тэр үл хийж байгаа гарч ирсэн. Үлээж хий. Яасан бэ? Чи машинаа тэнд тавьсан уу? Тийм, яасан? Чи ямар юм бэ? Ой! Ой! Бариад аваач ой. Оо, бариад аваач. Бариад аваач. Зогсож ой. Ха зогсож. Хөлрүүн, хөлрүүн. Тэгээд аваа чи наадах. Бариад аваа. Ой. Би та нарыг яасан? Би та нарыг яасан? Чи Чи гаражийн хаалга тагнаж машин тавьдаг хэн бэ? Ой. Юу яриад байгаа? Миний машин гаражин дотор байгаа. Дотор байгаа мó? Тийм. Чи 69 жолооч биш юм уу? Би юу гэж 69 барьдгийн. Үгүй тэнэг юм уу? Яах гэж зугтсан юм? Солиотой машин хүн рүү попон руу тарихаж өгөн зугчал таарна шүү. Тэнэг машин би жолооч юм биш гээ хэлчихгүй. Энэ ястаа сүнсгүй амьтан биш. Хувцас нь урс татаад яаж байгаа? Хөөс наваа хараад юу гэж бодох юм? Сүнсгүй л гэж бодно шүү дээ. Би барьж сураач. Нүд нүд гурвалжсан хөмсгөөс бас бие барьж сураач. Энэ ястаа сүнс зайлтай амьтан байна уу? Хэрвээ саяынх жолооч мөн байсан бол яах вэ? Мөн байсан болов. Шууд нэ. За залуучуудаа энэ нэг зүгээр зогсоод яах юм заяа. Энэ байруудаар бүгдээр нь яв. Орчных нь жижүүрүүдээс асуу. 48 78 хөв гэсэн дугаартай жолооч байна уу? Айл айл хаалга тогшоод асуу. За, Яв. Буцраад би ийшээ явлаа. Чи тэр байрны. Ой ахаа. Машиных нь хажууд хараа байж заяа. За. Жолооч нь ирэх юм бол шууд шүгэл дээр дуудаарай заяа. За, Би гарч ирж байгаа тахим зураг. Гам авна заяа. За, за. Шууд шүгэл дээр. Хой залуу. Нааш та. Хоёулаа нэг юм яриад гэлц. За. Хөшөө. Чиний машин гэдгийг мэдчихээн заяа. А? Чиний машин гэдгийг мэдчихээн аа. Гяс холдуулчих. Саяны залуучууд харчихсан байгаа тэр бушуухан машин асаагаа холдуулчихаа. Би хэлэхгүй, би буруу хараад байж за юу. Тэгэхгүй саяны залуучууд эргээд зүглэгээ боо юм болно штэ. Гэс машин асаагаа холдуулчихаа. Залуу надын маапа байхгүй. Ийм миний машин гараж дотор байна штэ. Миний машин гараж дотор байна. Энэ 88 төгдөг нэг бүдүүн джип байна 200. 88 тэг чинийх юм уу? Тий. Бүдүүн машин. Аа за цохилдуулсан биш юм байна л да. За би энэ талаар явж хайлаа за юу. Цохилдуулыг юу гэж байгаа юм? Хаа зогсъё? Хаа зогсъё? Цохилдуулыг Хой хой хой. Ахын дөө. Ахын чамаас нэг юм асууж идэх үү? За. Байж байгаа миний чийшээ сууж та. Хой миний дөө ингэж байгаа байхгүй. Ахын хөдөлгүүрээ гаргаж байгаа нэг хийгээд ингээд дарахлаар аа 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 гэд тэгээд асахгүй байгаа байхгүй юу? Энэ компьютер дээр нь астаач дээр нэ. Би астаач гэж үзэж өнгөрсөнгүү. Оо чи өвөр Монгол юм уу? Тийм. За яаж болгоомжлоо. Ой нөгөө нэг юм түлхүүрээ штэ. Аа. Түлхүүрээ хийгээд нүхэнд нь хийгээд тэгээд бүргээ дарахлаар хийгээд аа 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 гэд бүр асаж дэлэхгүй шүү. Энэ нөгөө нэг компьютер руу эсвэл астаач руу яа орос хэл. Аа, таных бүр түлхүүр байна уу? Тэ түлхүүр байж шүү. Бүр нэг ширээ түлхүүр. Аа, бүдүүн түлхүүр. Аа, нүхэнд хийж гинүү? Тэ нүхэнд хийж. Аа, надаа бүр түлхүүр байхгүй. Миний машин байхгүй. Яагаад? Миний машинд кноп байна. Кноп байна, кноп дарна. Оо Би Япон машин зарж байна. Энэ тэнэг жолоочоос бол өнөөдөр нэг машин дард дийлсэнгүй. Хамаг доош 58 зүүдий зүүдий авнаа. Тэгээ байхгүй. Энэ жолооч гарч дийлсэнгүй, би жолоочоод гарч ирэхээр нүүрэн дээр нэг гусна. Хөөе, хэдлийн байруу дээр явсан байхгүй байна. Чи энэ ар талын ягаан байр руу очоод за юу. Орчныхын жижүүр нэг тарган эгч байгаа. Очоод асуугаад. 48 78 хөв гэсэн машины жолооч байна. Очоод асуу. Ягаан гүний байна уу? Ягаан гүний. Йой. Хөөе ахаа. Таны машин гэдгийг мэдчихээн за юу. Гяс саяны залуучууд харчихсан байгаа тэр хурдхан шиг машин асаагаа холдуулчихаа. Би хараагүй царайлаа ийшээ хараа сууж мэдэв. Хурдлаа. Тэгэхгүй саяны залуучууд эргээд цугларах юм бол боо юм болно. Гяс очоо машин онгойлгоод хойш урагш ухаагаад холдуулчих. Би хэлэхгүй. Саяны залуучууд эргээд цугларах юм бол боо юм болно штэ. Одоо хурдан очоо холдуулчих. Аа! Чи намайг ингэж гэл алдна гэж бодсон уу? Би чамайг шалгасан яах нь гэсэн бас биш юм уу? Биш ээ, би биш. Аваа цохилдуулсан чи зөрж тоглоод байна. Би биш ээ, би биш. За ах. Жолооч нь хүлээгээд байж за юу. Би энэ талаар яваадах. Яа. Яа. Нэг мэт чинь чанаас тэми чи бо бо бо. Юу бимби бомби бимби бомби бимби бомби гэв. Жолооч нь гарч ирээгүй юу? Гарч ирээгүй намайг хараад би гэсэн. Аа би энэ хойд талын байранд л алга явсан. Хөөе, ахын чамаас нэг юм асууж байгаа. Ингэж байгаа байхгүй нөө түлхүүр хийгээд Юу түлхүүр юм? Үгүй чиний машин ямар машинтай юм бэ л гэж яахгүй юу? Аа, би Lexus 470. Аа. Таных ямар машин? Аа. Ямар машинтай бэ та? 469. 469. Тий. Миний өмнөх загвар юм уу? 469 470 тийм байна. Чиний өмнөх загвар. Тийм байна тийм. Тий. Тийм байна тийм байна. Тий. Хөөе миний дөө чамд мариул байна уу? Мариул. Би чи гачи юм асуу. Юу гэж маниулж идэв бэ? Өө, багахаа нааш да. Яах юм бэ? Энэ энийг даавуу боллоо үй. За. Энийг сайхан илчилж байгаад энэ бензин байна. Энийг хэд шатаач. Аль түрүү шатаа. Яах нь вэ? Юу вэ? Шатаах гэж байгаа эндээс барьчих. Сайхан илчлээд ороо шүү. Ой. Ингэж за юу. Гараж руу гал алдахгүй тул даавуунд сайхан бензин шингээж байгаад тойруулж байгаа шатаач за юу. За сайхан илчлээд ороо. Тэрүүл илчил. Айч. Хөө хөө тэргүүдээ нэг зүг рүү эргүүлээд зөөрч эргүүлээд. Би эргүүлээ. А эргүүл. Эй. Эргүүл. Хөө хөө эрслэгдэхгүй байна харж байна уу? Зөөрөөд ийшээ эргүүлтээ. Ийшээ нааш. За эргүүл. За одоо. Ой! Яах гээд байна? Буруу ойлголцоод байна шүү дээ. Ямар хаашаа юм бэ? Илчлэх гээд ах чи нөгөө тийшээ эргүүлээд ах юм. Хүү ийшээгээ эргүүлээд ах чи тав чи буруу зуруу. За хаашаа эргүүлэх? Ийшээгээ. За хэдүүлээ ийшээ эргүүлээ. За за илчлээд эргүүл. Ой! Яах гээд байгаа вэ? Яагаад байгаа юм бэ? Яач вэ? Энийг чи яг ийшээ эргүүлж байгаа юм шиг болоод буцаагаад байна шүү дээ. Харгаж яг ийшээ эргүүлээд ингээ буцаагаад байна шүү дээ. Та нар ч өөрөө ойлголцохгүй шүү дээ. Ямар За хаашаа эргүүлэхэд тэр лүгээ эргүүл. Ийшээгээ. За хэдүүлээ ийшээ. За. Эй. Баяр нэг юм чи. Зүгээр бариа байж наадахаа. Тийм шүү дээ, бариа байж. Бид нар ирчих чи мэдүү. Барьчих. Өө, одоо гоё. Ой чи. Аа болж шээ. За. Ээ салгаа. Салгалчлаа. Яах гээд байна? За, өөртөө ислээ. Аа. За би барьчих. За эргүүл. Наад гавь идэр. Нэг тусаач. За маа. Юу биш бензинтэй явд юм бэ салгач. Маа. Энийг аваачаад бензинийхэн банк руу шургуулчих за юу. За. Бензинийхэн банк руу хийчих. Ойлгосоо? За яах юм бэ нэг удаа? За бензин аваад ирнэ. Ахтар алхах чинь. Аа за тэгье тэгье би За зүгээр оч. Би Аа гал аваад ир. Ээ одоо ингэж байгаа. Хээ! Яасан бэ? Бензинийхэн банкны цагийг ийм том монгол цоожоор цоож одоо өнгөрсөн. Монгол цоожоо. Тийм монгол цоожоор ийм том дөрвөлжин тоожоор. Монгол цоож гэж ямар цоож үйдий? Монгол цоож мэдэхгүй бааши. Яагаад ийм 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 ийм. Аа? Өө энийг авчи та. Нааш аваад ир. Аль да? Хөөхөн хонгоц зүүсэн банкар шиг урдаа юу зүүсэн? Наашир. Наашира. Ийш. Наашаа. Зүгээр зүгээр зүгээр. Энэ юуны түлхүүр юм? Ёстой харж байгаа түлхүүр да. Аа? Аа Арслантай авдралны түлхүүр. Хаашаа арслан тэжээд юм уу? Хэрэгтэй байгаач. Эмээн нарын улаан төмбө шиг байдаг штэ. Арслангийн зурагтай. Аа, тэр юм уу? Танай гэр чинь хаана үгүй? Тийш. Тийш хийж хаана? Нөгөө автобус зогсоод хол явдаг. Үгүй байгаа газар чинь нэртэй байд юм байгаа үстэй. Нөгөө яагаад нөгөө хүний нэртэй Ямар? хэн билээ дам хэн билээ дамбан Дам дарчаа юу? тий дамбан дарчаа. Хо. За дам дарчаад байдаг аль авдартай байж болох л юм. Тийм шүү дээ. За. За. Өө нааш. Юм асуу. Наашир ах одоо чи нэрлэж бол ярилцъя. Наашир одоо чи нэрлэл сайхан ярилцъя хэлээ тийм ээ. Энэ жоохон ууртай юм уу юу? Фу фу юу вэ энэ юу вэ? Нараа энэ юу вэ? Юу вэ? Юу вэ? Юу вэ? Айл байлын дээрээс хогоо шүрдэж асгаад байгаа юм шүү. Фу юу вэ одоо вэ? Зүгээр байгаа чи ой. Болооч ээ айл заваа юм бэ. Нөгөө түрүүний орилдог их ухаатай юм бол. Тийм үү? Биш. Тэр яг уу. Одоо ч хөдөө гоё байгаа хта ойрт хөдөө яваагүй. Оо одоо гоё байгаа ногоо ороо. Ногооны үнэр үнэртэй л энд тэнд хурган шиг майлалдаа янзын байгаа даа. Биш шүү дээ одоо. Ер нь бол одоо чи ерөнхийдөө бол төллөлт мал төлж дуусч байгаа шүү. Тийм үү? Манайх чинь энэ жил чинь 100 гараад ямаа 200 гараад. Дамбан даржаад байдаг айл ямар одоо хон ямаатай юм бэ? Үгүй юу юу ахгүй да нөгөө дампан даржаагийн айлууд чинь ингээд 5 5 10 10 20 20 ингээд нийлүүлээд ингээд айл айл ингээд өдөр өдрөөрөө жижүүрлэж хариулж малладаг байхгүй юу? Оо за. Биш тэр яг. Манай нэг найз тэгнэ. За. Өвөл болохоор Хөвсгөлд одоо ингээ хөлдчихдөг гинөө. Хөвсгөл үү? Тэр том далай чигээ шууд хөлдчихдөг гинэ. За. Тэгснээ дээгүүр машин явдаг гинэ өө. За ёстой үлгэрийн далай өө тэр чинь өө. Гадаадын том том далай хөлдөхгүй байгаа юу ч Хөвсгөл хөлддөг бэ? Ёстой тэнэг. Оо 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 болоорой за юу. Манай Хөвсгөл далай өвөл бол дээр хөлдөнө. Тэр болгоо дээгүүр за юу. Тээвэр хийн за юу. Заримдаа ингээ бүр 69 нөгөө хоёр Хэний Хөвсгөл далай гинэ? Ямар машинтай яадаг гинэ? Манай Монголын Хөвсгөл далай яатсан. Би бүхний Хөвсгөл далай. За. Аа тэр юм байна хөөе. Тэр яах вэ? Эсвэл нэг найз маань Сэлэнгээс утсан загас авчирч өглөө. За. Янзын амттай юм аа. Оо Сэлэнгийн загас гоё гоё шүү. Энэ Сэлэнгийн утсан загаст ер нь гүйцэх утсан загастай аймаг байна уу? Байхгүй ч дээ. Сэлэнг чи ер нь Монголд номер 1 юм биш үү? Тийм шүү дээ. Угаасаа утсан загасаараа Монголд номер 1 юм биш үү? Тийм шүү дээ. Тасардсан амттай тэр. Сэлэнгээс өөр утсан загастай аймаг байхгүй. Янзын сайхан даа. Тийм шүү дээ. Сэлэнг номер 1 юм аа. Буцаатай! Манай Хөвсгөлийн цагаан загас яатсан? Сэлэнгийн марын сазаан байдаг билүү? Тэгээ чиг сонин ялцгаа удтыг. Манай Хөвсгөлийн чи ийм гоё хатуу яг хям шиг пявтай байдаг. Оо. Аль да? Хөвсгөлийн цагаан загас идэх утга байна уу? Утга байна уу? Ой өвгөө базарсан хоёулаа чинь нөгөө нэг гаражных нь өмнө машинаа тавьчихжээ. Үүдээ нүдээ тэр машина холдол гэж очиод холдуулчих өвгөө. Үгүй. Үгүй. Хөөе чам руу байгаа юм биш үү? Чамайг яриад байгаа юм биш үү? Би ийм хүний явж өнгөрсөнгүй. Ой баатаргүй хурдлаа ой. Ой, Эрт нь ард түмэн гарыг. Ой, яаж байна? Эднийг тэнэг гэж бодоогүй. Тэрийг юм чи чи хүү асаатуулаад ах юм. Эренчил рүү ах руу ярья. Байна уу? Оо ах уу. За ном уншаарай, бараг би үхчлээ шүү. Амь нас урсах ном унш. Уншаарай. За наснаа би чи бодоод 10 секунд хүлээ. Хурдлаарай. За одоо. Чи Йоо. За одоохон миний өдөр одоохон. 7 6 Нэг нь өөр байсан юм аа. Хай! Ахын дүү нар ахын нэг юм 30 идэхүү. Юу юм? Гал ахыгаа машиныг түрээд өгч. Биш юм уу? Сүү цацаа идсэн юм уу дээрээс нь? Энэ чиний машин юм уу? Үгүй. Энэ чиний машин биш юм уу? Биш ээ. А? Энэ чиний машин биш юм уу? Хэн миний машин гэсэн? Чиний машин биш юм уу? Хэн миний машин гэсэн? Чиний машин биш юм уу? Хэн миний машин биш гэсэн? Чиний машин биш юм уу? Хэн миний машин биш гэсэн? Юу гэдэг байгаа юм бэ? Хэн мэдээ чи үрж ирээд чиний машин биш биш гэхээр би миний машин биш биш. Юу гэлээ сая? Чи үрж ирээд чиний машин биш биш үү гэхээр би миний машин хэн биш гэсэн биш ээ. Юу гэлээ? Сони хэрүүл болсон сая. Чи би бас гараас авсан машин авах гээд байж штэ чи. Тэгээ чиний машин биш. Юу гэдэг байгаа юм бэ? Оо энэ барал балай юм бэ. Юу шатаагаа ичээлээ. Аа? Шатаа нэтэргэ чи яасан баян? Оо би баян хөөе. Чи яасан баян? Би баян хөөе. Чи яасан баян? Би баян. Чи муу яасан баян? Би хэсэг баян. Аа? Чи тэнэг баян байна заа яа. Аа? Чи тэнэг байна наа 69 шатаачих юм бол гал авалцаад гараж дотор байгаа бүх машин дагаа шатдсан байгаа шүү дээ. Тийм шүү дээ. А тийм биш нэрээ. Чи тэнэг баян байна шүү. Биш ээ би тэнэг биш, би ухаан муутай баян юм байна. Тийм байна, тийм байна. Бас тэгж байгаа шартаа нөхрөөгүй юу аа? Оо шартай өө. Чи яасан шартай? Би шартай өө. Чи яасан шартай? Би шартай. Чи муу яасан шартай? Би шартай. Чи муу яасан шартай юм бэ? Яасан шартай юм чи? За чи шартай, чи шартай. Бас л шар хэрүүлэхээр бол хэр барагтаа намайг хүн барахгүй шүү нээрээ. Бас л зэвүү хэрүүлж гар штэ. Өө энэ хараа хэрүүлч энэ. Одоо болно. Чи хэрүүлч байж чадах уу? Чи хоёулаа халз хэрэлдэх үү? Аа? Нүүр тулж байгаа тэр чи түрээсээ дугуй дугуй давраад байгаа долоо цогоо наадаа догсож догсож чадахгүй доош шигээр бацаа минь. А ядаж нэг үг хэлдэ. Чи муу гахаа. Би сая 23 үг хэллээ. Чи хоёрхан үг хэллээ шүү дээ. Тэр их захын хүүхнүүд бардаггүй шүү нээрээ. Тийм байт. Тий. Оли оли. А боли хоорондоо хэрэлдээд яах юм заяа. Бүгдээр адилхан нэг машин хүлээж байгаа юм чи. Харин энгийн найзуудаа хараа. Хэдүүлээ хүлээж байгаа заяа. Жолооч нь гараад ирэхээр монголчууд ярьдаг шүү дээ. Хүн хэлээд ойлгохгүй бол маханд нь ойлгуулаа гэж аа. Тийм шүү дээ. Хашраагаад зудаа зодоод будаа болгоё заяа. Тийм шүү дээ. Хумсцаа зүгээр юу. Ер нь биш. Ингэдэг шүү дээ хараа. Одоо энэ замын хөдөлгөөний дүрмэд бас нэг ганц нэг дүрмэнд нь өөрчлөлт оруулмаар байгаа юм. Зарим жолооч нар улаан цай улаан гэрлээр дайраад ороод ирдэг шүү дээ. Тийм. Тэрийг цагдаа харлаад бол зүгээр зогсоогоод амрыг ирээ цаасаа улаан гэрлээр орчлоо. Торгуулаа авчих. Алхаа гаргаж ирлээ урд талын цонхыг хагаллаа явууллаа. Цонх нь хагалсан залуу дахиж улаанаар орохгүй шээ. Тийм биз дээ? Орохгүй байх нээрээ. Нэгдүгээр ингэнэ хүмүүс машин хаячихдаг шүү дээ. Тийм үү? Нэг шар Баярлалаа миний дүү нар, ямар сайн хүүхдүүд баярлалаа. За үгүй одоо хоёулаа машина байрлуулна шүү. Чи хашаагаа заагаач. За одоо ингэж заяа. Яа хаашаа? За одоо ийшээ. Хаашаа бэ? Ийшээ зүг. Хаашаа бэ? Ийшээ гэдэг чи яа чи яаж заагаад байгаа юм бэ чи? Яава. Хүн нэг аятайгаар нэг том хаалганы урдыг зай болоод тавьчих гэсэн чинь хаашаа гэдэг чи ийшээ. Ийшээ гэж ах юм. Наадах чи би ойлгохгүй шүү дээ. Хаашаа ийшээ. Ийшээ л гэдэг ойлгомжгүй шүү дээ наа чи. Чи тэгэл зүүл гэж байгаа үсттэй. Чи зүүн бол зүүн, баруун бол баруунаар нь яалтай чи ямар сони юм бэ чи? За одоо хоошоо ухрана шүү. За. Одоо ийшээ. Одоо ийшээ. Ийшээ. Хаашаа. Би оо. Оо. Яач вэ? Бүхсний гэрэл хагалаа ичлаа шүү дээ чи. Хагарцсан уу? Хагарч яаж заагаад байгаа юм чи чи одоо? Түрүү ийшээ. Ийшээ гэж одоо сүүлдээ бүр ийшээ. Ийшээ гэж юм. Наадах чи би ойлгохгүй шүү. Баруун бол баруун, зүүн бол зүүн гэж заалтаа. За одоо ингэж орхиоч өөр. Энэ амьд чинь тавих зай ч алга байна ерөөсөө. Йоо за энэ хот хүрээ газар хулгай ихтэй цоожлээ тий. Тэгээ. Кабин юм цоожлээ. Хөш. Хоёулаа зөв газар ирсэн үү? Энэ одоо аль байрны? Зөв зөв. Би чи чинь 7 8 жилийн өмнө ирж байсан байхгүй юу? Ах руу яриад уцтаад асууч. Өш өгөө. Тэр том яр гаргаад тавьсан байгаа дугуйн доогуур нэвэтгэхтэй. Чи одоо өөрөө хичээч тий. Би чи хөвсгөлөөс нааш 2 3 хоног машин барьж ирлээ шүү. За за одоо энэ. Оо. Үгүй өвгөө. Аа. Энэ юу чи модыг чи яах юм бэ? Мод тэр дугуйных нь урдуур хийх юм, ойгоор хийх юм уу? Чи чи ямар сонин юм бэ? Наа 69 чинь нэгээд юм бөгсөөрөө ингээд ухраад юм налуу газар нэгээд тавьсан байгаа үстэй. Юу гэж ижээлэлт тавьж идэв? Ижээлэлт тавьж байгаа үстэй. Аа, за ойлголоо. Хайшээ. Оо, байна ах уу. Ард дүү Хөвсгөлөөс өрөөд ирлээ. Танай энэ хавьцаа чи ирсэн чи баахан шинэ байшин нэмэгдээ баригдчихжээ. Олдгүй танайхыг. За гэрлээ асаад байгаа. Оо. За. За. Оо, сайн. Сайн ярьж ирсэн ахаа. Тэ. Байрсын 22-ын товчоогоор ороод ирсэн чинь замын цагдаа зогсоогоод торгох гээд өө ирээд бүр надаас. Тий, тэгэхээр би юмыг яаж мэдэх вэ гэж одоо тань наашаа гарахтаа 69 чи ямар аюулгүй бүр. Жон! Хай 48 Дугуйгаа чи одоо харан зүйн юунд арилаа тэрийг хар малаа дугуйгаа чи. Энэ харин гаражийн хаалга таглаа машин тавьсан байна. Оо, ямар балай тэнэг хүүрэн тэгээд хаагаад тавьчихдаг байна. Харин тий бид нар бүгдээрээ гаражаас машин авах гээд байгаа байхгүй юу эгчээ. Тэгээ би сая 48 78 гэж одоо ч гээд орилсон юм л да. Оо, тэгвэл миний зүгийн зөв зөв. Орил орил. За. Орил орил гэтэргээ би одоо удирдаачтай орилоо ч юм уу хайш. Үгүй энэ арай тэнд удаж байна яана. Байна. Аа, би харин таны машин чи гараж руу хонуусан байхгүй юу? Тэгсэн чи харин гаражийн хаалга нэг мэдрэл муутай синдромтой юм таглаа тавьсан. Аа? Яана, манай ах чинь яана. Аа, за, залуу чи хаа байна вэ? Аа? Оо, би харин чаман дээр очих гэсэн машины хаалга, гаражийн хаалга нэг машин таглаа тавьсан. Би гар дийлэхгүй. Тий. Оо, жаргах хэвээрээ хэвээрээ. Хамаг доошоо 58. Тэрнээс доошоо байхгүй. Хай доошоо байвал надад ашиггүй. Чи ямар мапа мэнэ найзаа. Үгүй чи ямар мапа мэнэ би доошоо бол ашиггүй. За одоогоор очи. Одоо энэ машин аваад очи. Тэгээд шууд 50 58-нд зогс заяа. За одоо яа за газ очи. Яаж вэ? Яаж вэ? Яа, өвдөд байна. Яасан бэ эгчээ? Оо яана. Яа, төрсөн. Ямар балай? Жоохон чарамаа дүл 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 чарамаа. Жоохон чарамаа чарамаа. Жоохон чарамаагаа дүлээд жоохон дүлээд жоохон чарамаагаа дүлэхгүй юу? Чармаагаа дүлээд энэ гэж чи одоо нас заагаад байгаа юм биш. Намайг энэ төрүүлчихээрэй заяа. Чи юу гэж гудамжинд төрж болох юм бэ? Йоо, юу Яаж вэ? Өвдөд байна. Яана. Яана ямар балай юм бэ? За за бүгдээрээ чимээгөөч. Бүгдээрээ чимээгөөч. А миний даа наана байж ээж машин таглаад оо юу байж? Йоо, энэ чи яагаад байгаа юм бэ? Чармаа чармаа жол чармаа жол чармаагаа жол чармаа. Чи цаашаа та. Йоо, чамаас одоо өвдөхөө болчихлоо шүү дээ. Сайн үл. Өвдөхөө болчихсон дээр нь газ эмнэлэг рүү таксидад явсан дээр байх та. Үгүй яах юм бэ? Зүгээр шүү дээ. Сураагүй шүү дээ. Google гэж шүү дээ. Аа яа. Ямар юм бэ? Манай байрны аргагүй л олон төрсэн эгчтэй. Нүлгэр аваад юу? Яна. Алжираа машин аваа явж чадахгүй байж. Орооч. Уучлаарай. Хаана ямар машин таг? Өө энэ араа. Энэ одоо 101 көлөг дээр гардаг машин юм уу хайш. Аа биш гэж ааш энийг өөрийгөө бүдүү олсоор гээд хүлцэн байсан. Чи олс молсоор өөрийгөө хүлээд байгаараа гэснээр хайгаал өө хайж ирсэн харин. Ой галынхаа орыг гаргаад ир гэнэ. Тэгэхээр юм хоосон галын ороос тэрийг үзүүлсэн. Овоо мó гарваа чи галын ортой явж аптекаа гаргаад ир гэнэ. Тэгэхээр би харин аптек гаргаад үзүүлсэн. Тэгэхээр ухаж штэ харин. Хөөе аллагийн алга баян штэ гэнэ. Харин тий торгох гээд байхгүй юу? Тий торгох гээд өө хайгаад байхгүй юу? Тэгснээр нөгөө цагдаа чинь хөөе төмтгөр өвгөн түмэн чадтай тэр юу вэ гэнэ. Би яаж мэдэх юм? Тэгсэн чинь харин 5000-аар торгочлоо шүү дээ. Орж байгаа дээрээ чи. Оо орж байгаа дээрээ хаа. Ээ хайр нэг хайр нэг. Гадаа нь суучаад утсаар яриад. Наадах ав. Ой. Яава. Энийг би дийлэхгүй байна чи энийг. Оо за яг биш тийм ээ. Өөч. Ямар арга. Оо ба ёо, за хэдэн давхар вэ? 9 давхар штэ. Ёо. Энэ арайд энднэ. Энэ одоо яаж байгаа юм бол? Ха? Энэ одоо яаж байгаа юм бол? Ха? Энэ одоо яаж байгаа юм бол? Яах вэ одоо? Ха? Энэ одоо арай тэндүү юм аа бүр нээрээ. Одоо уур хүрэх шиг сүүлдээ бүр гомдох шиг аа. Энэ одоо бүхэл бүтэн орон сууцны автомашины гаражийн хаалга таглаж машинаа тавьдаг нь яаж байгаа юм бол? Ха? Энэ Хөв гэдэг чинь хаанахын дугаар билээ? Хөвсгөл юм шүү. Хөвсгөлийнх үү? Хөвсгөл шүү дээ. 48 78 хөв. Хөвсгөлийн. Йой. Яаж юм бол? Хоолдороо хоолдороо машинаа гарга. Өө чи гаражийн хаалга таглаад нааш машин тавьчих. Үгүй. Үгүй энэ яагаа вэ? Мэдэхгүй харин хөв гэсэн дугаартай нэг машиныг таглаад тавьчихсан байна. Оо ямар балай юм бэ? Утас муц руу залгасан уу? Үгүй харин утсаа бич тавиагүй. Оо ямар дүүрч юм бэ? Яасан бэ? Одоо хүртэл гарч ирээгүй юу? Гарч ирдэггүй харин. Бас нөгөө түрүү нөгөө ажилтны компани чинь ирсэн шүү. Ирээд ачих гээд машин оруулах гэсэн өөрсдийнх нь ажилтны машин орж багтдаггүй. Хойноос нь ачих гэсэн бас багтдаггүй. Сүүлдээ хаяад явсан. Бид нар өөр газар дуудлагатайгаа яваад гисэн. Оо. Энэ одоо ямар тэнэг юм бэ? 48 78 хөв. Энэ одоо яаж юм бол аа? Арай дэнтүү юм аа. Ой 48 78-ын жолооч цаас таагаад номер номерыг хураагаад шаардлага байхгүй заяа. Замын цагдаа гэсэн пайцтай дөрвөн хадаас дөрвөн дугаараар хадаад дахиж нэгдүгээр инээ тавихгүй. Чөмөө яагаад угаагалт юм бэ? Чөмөө яагаад нэгдүгээр инээ тавиад байгаа? За агаал агаал тэгвэл. Энэ нэгдүгээр инээ тавьдаг гар биш тань. Тавьдаг юм л одоо тавьчих заяа хөөе. За ойлголоо. Тэгэхээр жолооч гараад ирэхээр бүр хашраа заяа. Тийм шүү дээ. Дэлгэр мөрний хөвөө. Яг чи ах байгаль ганц гар утсал байна. Дээр нь гэсэн алга бай заяа. Аа за. Тэр 69-ийн жолооч өөрөө мөн үү? Яасан? Гаражийн хаалга таглаа зогссон байгаа 69-ийн жолооч өөрөө мөн үү? Мөн бол юу гэж? Хаалга! Биш ээ. Би өөрөө машин авах чи. Тийм үү? Тэр 48 78 хөв гэсэн дугаартай нэг тэнэг юм таглаа тавьчих. Жолооч нь гэж ямар хөгийн амьтан байгаа болоо аа? Миний дөө. Аа. Хэдүүлээ нэг өршөөчүүл яа нэг удаа. Юу гэж өршөөч идэв? Бүгдээр ажлаа халуулчаад тийм биз дээ. Одоо гараад ирэхээр заа юу? Яана гэж? Би шууд үстээд үстэж хагаад нүрээр нь энэ цэвэн шалтай гүр чирнэ нүрээр нь. Тэгээ чирэгдээ явж байгаа би араас нь чи ямар тэнэг юм бэ? Машин ингэж тавьчих юу юм бэ гэдэг ингээд араас хумсаа хумсаа явж. Оо, одитойхон зодооч. За тэгэл духан дундуур нэг так гэж нясан да өөр юм ба. Хөө энийг ав. Шууд машинаар хаалга маалга авахгүй. Яах юм бэ хөөе? Яах гэж байгаа дүүнэрээ? Яах гэж байгаа? Үгүй яах юм бэ? Хөргөн амьд 200 ямаага хоёр үгэртэйгээ зараад авсан ядуу үе юм билүү? Тэр ямар машин Яах юм бэ миний дүүнэрээ боллоо. Яах юм бэ? энэгээр гэрлийг хагалчих. Яах гэж байгаа миний дүү? Гэрлийг хагалъя. Хагархай хагалцаа. Хагархай гэж та яаж мэдж байгаа юм? Түрүү бөгснийхаа гэрлийг би өөр өөрөөр хагалцсан. Тийм үү? Тий. Тэгвэл маа гэрэл хагарс зурслаараа очиод их гэрлийг хагалаад. Миний дөө 3 сартай жирэмсэн авгаатай чи билүү яах юм бэ? За хагалаад халив. Ой! Энэ нэр яастай. Чи 69 ингэ доороос нь зохиод юу шалт юм бэ? Ормоноос зохиодох юм. Их гэрлийг хагалъя л да. Яах юм бэ миний дөө? Харин хэлээд шүү дээ авгаа мавгаа жирэмсэн чи билүү юм гэж мэдээ. Тэр ямар аваатай юм? За бас наад ахын чи хэлдэг бас үнэн шүү. Хүний өмч хөрөнгөд хамаагүй халдаад яах хэдүүлээ бас. За яг хүний өмч юм байж. Тэгвэл өмчт нь биш өөрт нь халднаа. Өөрийнх нь их гэрлийг хагалнаа.